Хөө эдгэрүү жаа. Оо наас эндээс нэг хитэн гол хос сонголт олж авчих гал гэж байна. Би бас чамд гол юм хэлэхгүй л хойло өнөөдөр ажиллаад байгаа спац суйдах уу? Гол сонсгоч. Гэтэ наас нь өнөөдөр амжихгүй. Наас нь өнөөдөр гэрэгтэй очоод гэрээ өвчтөө. Цим бийтлэн цэвэрлэж ухаж төнөх гээд байгаа хэрэг. Өстө амжихгүй. Дараа бол маргааш л. За тэгвэл маргааш үүш. За. Маачка. Шүлэтэд. Хөө баярлаа. Гүлэр яах вэ? Өнөөдөр яг жигнэс нэг спац ч орч суулдаа. Оо өнөөдөр хэлцэн үү те. Наас намж харах болцаар. Оо яад вэ? Оо яах яах уу? Наас нар өнөөдөр нөхөртөөний сайхан шүл өстө хоол ийж өгөхгүйд цаа ч өмнө ойр даамир ажилтгий ядраад байгаа. Тэгэл намж харах болцаа. Наас маргааш, яг маргааш анли. За цэцэн. Яг маргааш шүү те. За та өнөөдөр спад орохтой билнэ үү? За болооч те. Чи чи баг ингүүлж болох ш. За өнөөдөр жигнэсээ спад суулдаа. Аа өнөөдөр хэлцэн те бас. Юу найз нь өнөөдөр бас амжихаа болсон. Өнөөдөр цагаар аягүй гоё найз нь хүүхдүүд аваад агаарт гармаар авахгүй амжихгүй. За тэгвэл ядаж яг маргааш бат үстэй. Маргааш бат амли. За яса одоо бүр надаас айдаг болоо юу? Гүй гүй. За тэр яг өнөөдөр жигнэсээ явъя л да. Аа би явна гэлцсэн үү тий. Нас хотод. Нас биш дээ бүр нийгэм өсөө хүүхдүүдээ том болгож байгаа. Тэг бүр нэг юм жигдэр хэмдэ ороо бэж итлээ. Болох гэж байгаа түүнээс. Яачга. Би ч юм уу нэг жигдэрхээ хүлээсээр л би бараг утлаа. Чи тэгэл явна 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 гэл зөндөө л удаа хойшлууллаа шүү. Би өгөн чамайг аймаг авч яа аймаг жаргаамаар амин. Хамраамаар баахгүй да анчга явъя л да. Амжгүй байгаа штэ. Юу гэсэн би ч гэсэн завгүй шүү дээ. Тэ ер нь хүн завгүй завгүй гэдэг үйл тандаа л завгүй шүү дээ. Ер нь чи өөртөө л завгүй арахгүй бол хин чамд ер нь зав гаргаж өгдөө. Тэ явах юм уу явахгүй юм уу? Чи одоо тэгээ миний өмнөөс стресстэй яах вэ? Тэ яг юунд явъя гээд байгаа юм бэ? Юунд явъя гээд байна? Гүй хамгийн гол нь тэр шайныг салааны спа чинь 16 төрлийн эмээ ургамалтай гой танд твтүүлээ. Тэ араас нь хуурай савн суулгаад гарч ирэнгүүт нь чамд сайхан цэгэн барай хийгээд бомб тавиад галтай массаж хийгээд хамгийн сүүлд нь чиний нүрийг сайхан цэвэрлээ. Нүрэн чинь массаж хийгээд тэгээ маск тавиад тэгээ ингээм амраана. Би тэгээ ер нь аллаа шүү дээ. Өөрөө ч орсон болроч хэлсэн, гэрлээч хэлсэн, тэд нар ч орсон. Би одоо гол нь хамгийн гол нь чамтай ормоор байна. Чиний наад ядаргааг чинь тайлмаар анаад шүн сайхан унтаж амруулмаар байна. За тэгээ явах юм уу? Явахгүй юм уу? Юу яа, найз нь яг муу шиндэ ирв. За, за. За одоо явъя. Намайг чирээд аваад юм аа. Тийм ээлгүүдээ явъя.